За, сайн байна уу? Нэг дэх асуулт нь, за, бизнесийн эрх чөлөө гэж яг ямар ямар ойлголт ухагдахуунуудыг хэлэх юм? Тэгээд тэрэн дээр нь тийм шалгуур үзүүлэлтүүд оноо энэ тэр байдаг уу? Одоо жишээлбэл бизнесийн эрх чөлөөний индекс ч гэдэг юм уу те. Тэр нь дотроо ийм дэд үзүүлэлттэй. За, тэгээ энэ индекс гэдэг одоо тэр утгыг бууруулахад нөлөөлж байгаа төрийн зүгээс ийм ийм хүчин зүйлс байна. За, тэгээ энэ дээр нь бид нар энэ хуулийг одоо өөрчилж байгаа, энэ өөрчлөлт ингэж засагдаж байгаа маа гэдэг ийм мэдээлэл байна уу гэдэг асуулт. Хоёрт гэвэл барилгын тухай хуульд өөрчлөлт оруулахаар тусгасан юм байна. Саяхан бид нар өргөдлийн байнгын хороон дээр маш олон хүмүүс барилгын асуудал дээр луйвардуулсан ийм хохирогчдын асуудлаар хэлэлцсэн. Тэгээд барилгын ер нь энэ барилгын салбарт байгаа хичнээн янзын зөвшөөрөл, баримт бичиг өөрчлөгдөх юм, өөрчлөлт орох юм. Энэ нь өөрөө энэ барилгын нөгөө хуурамч барилга ч юм уу те зөвшөөрлөө авчаад байшин бариад хүмүүсээс мөнгө аваад байгаа энэ залилангийн асуудал дээр ямар нөлөө үзүүлэх бол оо гэдэг энэ тодруулга хэрэгтэй. За, гуравт нь бизнес эрх чөлөөний хуулийн зарчим дээр харахаар энэ яг өөр бизнес эрх чөлөөний хууль бол харьцангуй бас товчхон харагдаж байна л даа. Тэгээ энэ дээр нэг ийм заалт байлаа. 3.1-5 дээр төрийн үйлчилгээ цахим ил тод түргэн шуурхай тэгш хүртээмжтэй гэсэн бизнес эрхлэгчээс мэдээллийг нэг удаа авах нөхцөлийг бүрдүүлсэн байна гэдэг энэ заалтанд би маш талархалтай хандж байна. А гэхдээ энэ дээр байгаа энэ тэгш хүртээмжтэй гэдэг үзүүлэлтээ 3.1-4 дээр байгаа бизнесийн өмчийн хэлбэр хөрөнгө оруулалт гээд энэ заалтан дээр байгаа энэ үзүүлэлтүүдээ ер нь яг яаж хэмжих вэ? Энийг ер нь юугаар тодорхойлох юм бол оо гэдгийг тодруулах гэсэн. 3.1-6 дээр бизнесийн үйл ажиллагаанд эрсдэлийн үнэлгээнд суурилсан давхардalгүй ил тод урьдчилан сэргийлэх зөвлөн туслахад чиглэсэн хяналт шалгалтыг хэрэгжүүлнэ гэнэ. Энэ нь одоо байгаа хяналт шалгалтын ямар функцээр яаж өөрчлөгдөх вэ? Ямар ахиц юм уу өөрчлөлт гарах юм бол оо гэдгийг бас тодруул. За, Энхбаяр сайд хариулъя. Энэ өнгөрсөн хугацаанд хийгдсэн бизнес орчин судалгаан дээр энэ хяналт шалгалттай холбоотой гомдлууд нэлээд өндөр гарсан. За, зарим хөрөнгө оруулалттай компани дээр жилд 27 удаа шалгалт очсон, давхардсан ийм үзүүлэлтүүд гарсан. Тэгэхээр ерөнхий сайдаас үүрэг өгөөд энэ төрийн хяналт шалгалтын тухай хуулийг одоо бид боловсронгуй болгож төр иргэний хяналтын хууль болгон одоо их хуралд өргөн барихаар бэлтэж байна. За, энэ хуулиар бол шууд одоо хаадаг, торгодог энэ аргачлалыг нэлээд өөрчилсөн. Эхлээд зөвлөнө, дараа нь анхааруулга өгнө, тэгээ сануулна. За, тэгээ дараа нь акт торгуул тавигдана. Эцсийн хамгийн сүүлийн мөчид үйл ажиллагааг зогсоох гэсэн ийм үе шаттай. За, энэ болгонд чинь хяналтын бас нөгөө талд нь бол нийт иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал бас байгаа. Одоо ингээд хүнсний аюулгүй байдал, байгаль орчинтой холбоотой ер нь сүүлийн үед ингээд нийгэмд үүсээд байгаа олон асуудал энэ хяналтын асуудал жоохон суларсантай холбоотой үүсэж байгаа гэдэг энэ дүгнэлтэнд хүрсэн. Тэгэхээр энийг боловсронгуй болгоод иргэний хяналтыг энэ хяналтын систем дотор шигтгэж өгсөн ийм шинэ эрх зүйн орчин явна. Эдийн засгийн эрх чөлөөний индекс гэж одоо дэлхийн улс орнууд бол энэгээр их өрсөлдөнө. Яг 10 жилийн өмнө гээд байгаа. Манай Арслан намын нөхөд асуугаад байгаа. 10 жилийн өмнө гээд. 120 дугаар байранд байсан Монгол улс. 10 жилийн өмнө эрх чөлөөний индексээр Монгол улс дэлхийн 120 дугаар байранд байсан. Өнөөдөр 25 хоног гүйцэтгэлээр 74 дугаар байранд орсон. 26 оны шинэ одоо үр дүнгээр 69 дугаар байр хүртэл ахисан байна. Гэхдээ энэ хангалтгүй. Энэ үзүүлэлтээр бид нар эхний дэлхийд эхний 50-д орж иж хөрөнгө оруулалтад таатай бизнесийн эрх ашгийг бизнес явуулахад таатай орчин бүхий ийм улс орн болох ёстой. Бид нар энэ зорилгын төлөө явж байгаа. Тэгэхээр энэ индексээ хараад энэ индекс нийцсэн бүх одоо үзүүлэлтүүд шалгууруудаа хангахын тулд энэ нэгдүгээрт энэ бизнесийн одоо эрх чөлөөний тухай хуулиар энэ бизнес эрх чөлөөг хангах, үүнд баримтлах зарчмууд, төрийн бодлого, эдийн засаг бизнест оролцох одоо үйл ажиллагааг хориглох зүйлүүдийг тодорхой болгох, хууль зөрчилдлийг хариуцлагыг тодорхой болгох, за дагаад хөрөнгө оруулалтын хуулиар дутагдаад байсан өнгөрсөн хугацаанд судалгаар гарсан энэ өөрчлөлтүүдийг одоо баталгаажуулах ажлуудыг хийсэн. Ялангуяа бизнес эрх чөлөөг хангах зарчим их чухал байгаа. Бизнест төрийн оролцоог эрс багасгах ийм зохицуултууд орсон. Төр бизнест өрсөлдөхгүй байх гэдэг зарчмын асуудлууд орж байгаа. Хамгийн гол нь бизнес эрхлэгчдийн өмчийн халдашгүй дархан байдал, бизнесийн нэр хүндийг хамгаалах асуудал. За энэ болгонд л төрийн байгууллагуудыг үүрэгжүүлсэн, хязгаарласан, зохицуулсан юмнууд ингээ орно. Тэгэхээр энэ эрх зүйн өөрчлөлтийн дараа Монгол улсын одоо бизнес орчин нэлээд сайжрах байх аа гэдэгт итгэлтэй байгаа. Саранчулуун гишүүн тодруулъя. Тий, одоо эдийн засгийн эрх чөлөөний индекс дотор орж байгаа үзүүлэлтүүдээс тэр доош нь оноог нь тэр 50 руу оруулах гээд байгаа татаад байгаа үзүүлэлтүүдийн хичнээн хэсгийг нь энэ хуулийн төслөөр өөрчилж сайжруулах юм бэ гэдгийг тодруулах гээд байгаа байхгүй. За судалгаагаар нэг ийм ойлголт бас байдаг юм байна л да. Хууль эрх зүй төрийн зохицуулалтын орчны индекс гэж бас байгаад. Бизнес эрхлэхэд. Тэр бол манайд бизнес эрхлэх таатай орчин бүрдээгүй байна гэдэг үнэлгээ гараад идэм байна. Тэгэхээр энэ үзүүлэлт жишээлбэл энэ хуулийн дараа хэрвээ энэ зүйлийг засаад төрийн оролцоог ингэ багасгачих юм бол тэдэн хувь ахина гэдэг тооцоол байгаа юу? Яагаад гэвэл бид нар чинь бизнес регистрийн өгөгдлийн сантай судалгаатай тоотой нэг 80 мянга гаруй аж ахуйн нэгжтэй жижиг дунд энэ тэр тоотой шүү. Тэгэхээр энэ дээрээ үндэслээд ийм тооцоолол байгаа юу? За Энхбаяр сайд хариулъя. Эдийн засгийн эрх чөлөөт байдлын индексийг засаглалын үр ашиг, засгийн газрын оролцоо, зохицуулалтын үр ашигтай байдал, нээлттэй зах зээл гэсэн дөрвөн бүлгийн хүрээнд 12 шалгуур үзүүлэлтээр ингээд тооцож байгаа. За ингээд Монгол улсын өнгөрсөн хугацаанд би түрүүн хэлсэн 10 жилийн өмнө 120 дэрэмлэгдэж байсан Монгол улс өнөөдөр 69 дэрэмлэгдэж орж ирж байгаа. За бизнес эрхлэлийн тухай хамт өргөн мэдүүлсэн хуулиуд нь нийлээд бизнес эрхлэлт таатай орчин бүрдүүлэх, ялангуяа мэдээллийн технологийн тусламжтайгаар одоо үйл ажиллагааг нэлээн хялбаршуулах, сайжруулах юм бололцоог бас нээж байгаа. За тэгээд дэлгэрэнгүй яг индекс нь 14 зүйлд энийг хийгээд ингэж өөрчлөөд гэсэн зүйлүүд нэлээн урт зүйл болно. Нэг минутанд яагаад ч амжихгүй танд бид нар бичгээр гаргаж өгье. За бичгээр гаргаж өгье гэж байна. Хариулт хангалтгүй. За нэмж асууя. За барилгын талаарх одоо хуулинд өөрчлөлт оруулж байгаа билээ. Тэн дээр түрүүний миний асуусан одоогийн барилгын зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулаад олон хүмүүс залилсан байгаа энэ гэмт хэрэг энэ одоо зөвшөөрлөлийн энэ өөрчлөлттэй холбоотой ямар нөлөө гарах юм бэ? Яаж өөрчлөлт гарах юм бэ гэдэг дээр бас тодруулга авъя. Баярлалаа. За барилга хот байгуулалтын хариулах уу? Хаана засгийн хариулах уу? Ажлын хэсэг. За Энхбаяр сайд хариулах уу? Сайд нь алга байна. Саранчулуун гишүүний асуултыг хариулах уу? За Энхбаяр сайд хариулъя. Шадар сайд. Энхбаяр. За барилгын тухай хуулийн зөвшөөрлийг дагаж ингэж ийм өөрчлөлт орууллаа. Нэгдүгээр барилгын үйл ажиллагааны болон барилгын ажлын зөвшөөрөл авахад бүрдүүлэх баримт бичгийн жагсаалтыг нэгтгэн тодорхой болгож зөвшөөрөл олгох ажиллагааны ил тод байдлыг нэмэгдүүлсэн зохицуултуудыг орууллаа. За барилгын зураг төсөл боловсруулах, барилгын ажил эхлэх, материал үйлдвэрлэх зэрэг ажиллагаанд хүний нөөц, сонон төхөөрөмж, санхүүгийн чадварын нотлох шаардлагуудыг нэлээд нарийвчилсан. За энэ хүрээнд нөгөө шаардлагууд нэлээд хатуурч орж байгаа. За барилгын ажлын зөвшөөрөл олгох үед даатгал, байгаль орчны үнэлгээ, санхүүжилтийн эх үүсвэр зэрэг ийм эрсдлийн удирдлагын шаардлагуудыг сайжруулсан. За ингээд энэ хүрээнд энэ зохицуултууд орж байгаа. А тэрнээс яг саяны энэ барилгатай холбоотой залилан хийгээд дутуу гүйцэтгэлтэй буюу зураг төсөл үзүүлээд иргэдээс одоо санхүүгийн одоо луувар хийцэн асуудлыг бас энэ хуулиар зохицуулах боломж бас хязгаарлагдмал байна. За Аюушин.